шин өглөө ирлээ. Шин өглөө сэрлээ. Урамтай өглөө. Урамтай өглөө. Монголын радиогийн өглөөний хөтөлбөр үргэлжилж байна. Урамтай өглөөний мэдээ мэдээллээр өнөө өглөө сонсогч та бүхэндээ өшөө дурсгалын талаар сонирхолтой мэдээлэл хүргэхээр бэлдэж байна. За, соёлын өвийн үндэсний төвийн аврал хамгаалах эрслийн судалгааны газрын дарга анх санаатай ярилцж байна. Тэгэхээр та Монголын радиог сонсож байгаа сонсогчдоо өшөө дурсглаас тийм ээ өөрийнхөө онцолж байгаа өшөө дурсглалын дэлгэрэнгүй мэдээлэлээ хэлж өгөөч. Яагаад энэ өшөө эсвэл дурсглалыг онцолсон бэ? За, та бүхэнд өглөөний мэд төргий. За, манай Монгол оронд байгаа энэ олон үеийн олон тооны хөшөөчлүүдээс бол одоо хамгийн сонирхолтой хөшөөг бол би энэ Булган аймгийн Инкт буюу Сэлэнг сумын нутагт байдаг одоо Инктийн хүн чулуу Далхавандад гэж хүн чулуу байдгийн. За, энийг бас сонирхолтой онцлог юм болов уу гэж бодож байна. За, энэ хүн чулууг бол судлаачид, археологчид, за тухайлбал одоо нэрт археологч Давдан Баяруга судлаад, за магадгүй энийг бол одоо Китан гүрний үед холбогдох ийм хүн чулуу байхаа гэж одоо таамаглаж одоо судалгааны үр дүн гаргасан байдаг. За, энэ хүн чулуу бол ингээд ерөнхий хэлбэр төрхийн хувьд бол энэ бомбын шашны одоо хуургийг дүрсэлсэн том нэлүгэр хувцастай, за үсээ юм уу ямар нэгэн малгай юм оройтой малгай өмссөн ийм одоо хүн чулуу, маш нэлээд том хэмжээний ийм хүн чулуу байдгийн. За, ер нь яг энэ өмнөх Баяргаа бол тэнд олдсон зарим одоо олдуруудад үндэслээд энэ одоо дүнэлтэд хэлсэн байдгийн байлаа. За, яг ер нь бол энэ магадгүй зарим судлаачдын одоо бас үнтэй санаанд л нийлэхгүй юмнууд бэлдэ. Зүгээр ер нь бол тэр шилэн тэр хавьд бол одоо эртний уйгурын үеийн одоо дурсгалууд хот балгад тахлын сүм бас байдаг. Тэгэхээр магадгүй одоо уйгурын үед бас холбогдох боломжтой ч гэсэн судлаачд би. Яг гоо энэ хүн чулуу бол яг Монголын бүх үеийн одоо тэр хүн ялангуяа хүн чулуунууд дотроос бол ерөөсө тэр хий зурлал байгаа байдлаараа бол цор ганцхгүй юм тийм. Тэгэхээр одоо яагаад ийм маш өрмөцсөн одоо ийм ур хийцтэй хүн чулуу одоо тэр сэлэг мөрний хөвөнд бас байдгийм бэ гэд ингээд бодож байгаа. Тэгээ яг гоо Кеданы үед холбогдох хүн чулууч манай Монгол нэгч байхгүй юм даа. Яг Китан бол манай одоо тооллын 9-10 дугаар зууны үед одоо байсан юм хүчрэг гүрнэлтэй. Тэгэхээр ер нь Хитан гүрний өмцөн нутг нь бол манай энэ Хэрлэн голоос уршаа байсан. Ингээд Умар Тэттиг нутг ордог. Энд чинь нэлээд том одоо Лиао гэж гүрэн гэж байсан. За, дотроо дөрөв нийслэлтэй, хоёр төрлийн одоо их бах бичгтэйгээд ингээд соёлын үед бол нэлээд юм өндөр хүчрэг гүрэн байсан байна. Тэгээ яг энэтэй холбогдлолтой Хитан гүрний үеийн одоо ийм соёлын нөлөөллөөр бас үссэн байж магадгүй гэсэн юм таамаглалтай байдаг юм аа. Сэлэн мөрний хөвөнд иргэд тэгж байгаа төрүүн та нөгөө хадгалт хамгаалтын талаар бас ярьж байсан шүү дээ. Одоогоор хадгалагдсан байдал нь хэр байгаа вэ? Яг тэр үеийг хараа байгаа юу? Илэгдэл хорогдлон. Тэгээд энэ хөшөө дурсгалыг хамгаалтанд авна гэж юм байдсан болов уу? Хамгаалт нь хэр ер нь яаж хамгаалт юм болов? Яг ер нь инкт толгоон хүн жилүү гэж нэрлэдэг. Инкт толгоон хүн жилүү бол одоо миний мэдж байгаагаар за нутгийн улсуудын яриагаар бол ингээи 2-3 удаа зөөгдсөн байгаа. За, ингээд социализм үедээ 1950-60-70 оны үед ингээд тухайн үед сумын сургуулийн хашаанд очисон байна. Буцаад тэр ингээд толгойхоо өөрт очисон байна тий. За, ингээд ингээд явахдаа бол тэр нөгөө одоо машин тэргээр чирвж бариад ингээд их юмнууд хугарч ирсэн ийм байдал үүс. За, ингээд одоо 80-д онд юм уу 90-д онд тэр ингээд толгоон ингээд босгоод тавьсан байна тий. Тэгээ энэ тэгээд одоо тэр орчмын улсууд ингээд хүн чулуу бол одоо шүтэж тагтдаг бололтой тий. Тэгээд одоо тэнгингүүдээ нөгөө тос өөх одоо төрхэд одоо бол ерөөсө тэр гхийн тэмдэггүй тийм тэмдгэр хар юм болсон байна одоо тий. За, яг ер нь хүн чулуу үл төдийгүй энэ төгс соёлын үл хөдлөх дурсгалыг бол ингээд соёлын үг хамгаалах тухайлаараа бол хамгаалтанд автгийн. Хамгаалтанд одоо ингээд толгон хүн чулуу бол улсын хамгаалтанд байдаг. Гэлээгээд одоо бид бол бас нөгөө яг захиргааны аргаар ингээ хамгаалаад тогтмол шийдвэрээр явж байгаа боловч яг одоо нөгөө бодит хамгаалт бол бас яг дурсгал дээрээ бас буухгүй байгаа. Нэг ийм хэцүү асуудал байна л да. Тэгээ бид бол сая 9-р сард манай соёлын үндэсний төвөөс очиод тэн дээр бас нэг багахан хэмжээний судалгаа, эрсдлийн судалгаа хийчихэд ирсэн, бас эрхчлэлийн ажлын төлөвлөгөөнд оруулаад бас ажиллах
одоо төлөвлөгөөтэй байна. Яагаад тэгж байгаа юм бэ гэх юм бол энэ хүн чулуу тэр дүрслэлийнхээ хувьд бол нэгдүгээрт маш сонирхолтой. Тэгээд магадгүй тэр гитаны үед ч юм уу уйгурын үед холбогдож исэн бол энэ ямар одоо утга учраас энд босгогдсон, ямар одоо улс гүрэнтэй харилцаа, соёлын харилцаатай байсан гэдгийг илэрхийлэх өөрөө их том сурвалж болох учиртай л та. За баярлалаа. Сонсогч та бүхэнд урамтай өглөөний мэдээллээр өнөө өглөө соёлын өвийн үндэсний төвийн аврах хамгаалах эрслийн судалгааны газрын дарга анх санаа мэдээл зөвлөгөө өглөө. Танд баярлалаа. Ажлаа амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэнд сонсогч амжилт хүсье.